Тэгэхээр Монгол улс чөлөө зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжиж шинэ арчилсан үндсэн хуулиа батлаад 31 жил болж байна. За Монгол улсын шинэ үндсэн хууль батлагдсантай холбоотойгоор шинэ үндсэн хуульд нийцээгүй хуулийг хүчингү болох шинэ үндсэн хууль нийцсэн хууль тогтоомжийг одоо батлах энэ иргэцэн шинтгэлийн үйл ажиллагаа бол тасралтгүй явагдаж байгаа. За нэг зарчим байдаг нь одоо Монгол улс үндсэн хуультай нийцээгүй юм олон улсын гэрээ хууль тогтоомж мөрдөхгүй гэдэг ийм л зарчим байдаг. Тэгэхээр шинэ үндсэн хуулиас өмнө батлагдсан бөгөөд одоо өвчин төгөлдөр үйлчилж байгаа хоёр хууль нэг олон улсын гэрээ байгаад байгаа юм. За нэг нь бол энэ онцгой дэглэм тогтоох та холбоотой 91 оны бүгд найрамдах Монгол Ард Улсын нэг хууль. За хоёрдугаарт бүгд найрамдах Монгол Ард Улсын үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудын тухай хууль. Бас 1991 оны хууль. За дараа нь үндсэн хуулиас өмнө гарсан Улаанбаатар төмөр замын та хов нөлөөсөн одоо гэрээ хүчин төгөлдөр үйлчлээд байгаа. Тэгэхээр энэ үндсэн хуульд нийцж байгаа хууль мөн үгүй юу гэдэг одоо асуудлыг би бол өмнөх хурлдаан дээр асууж ирсэн. Эдийн засгийн байнгын орооны өмнөх хурл дээр. За одоо бол бид энэ ямар хуулийн заалтыг иш болгож сунгах гээд байна вэ гэхээр үйлдвэрийн газар байгуулгад тогтоосон онцгой дэглэм түүний хэрэгжилтийн явцыг сар бүр улсын баг хурал олон түмэнд мэдээлж байх. Тухайн үйлдвэрийн газар байгуулгад онцгой дэглэм тогтоосон нөхцөл байдал арилаагүй бол хугацааг сунгах тухай саналаа уул хугацаа дуусгаас өмнө 10 хоногийн өмнө бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хуралд оруулж байхыг бүгд найрамдах Монгол Ард Улсын засгийн газарт даалгах сухай бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хуралд зайлшгүй шаардлагатай гэж үзүүл онцгой дэглэмийг нэг удаа 6 сар хүртэл хугацаагаар сунгаж болно гэсэн энэ заалтаар бид сунгах гэж суугаад байна. Тэгэхээр бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хурал бол одоо 30 жилийн өмнө байхгүй болсон. 92 оноос хойш одоо 30 жил улсын их хурал гэж л байна. Тэгэхээр одоо улсын их хурал бол одоо энэ бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хурал юм аа гэж ойлгож байгааг ямар одоо хуйлдсан учир шалтгаанаар ойлгож бид шийдвэр гаргах гээд байна вэ? Би бол бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хурлын гишүүн биш. Би бол. За өнөөдөр Монгол улсад одоо бас 1992 оноос өмнө батлагдсан хэд хэдэн хууль зохицуулт хийж байгаа. Тэр энэ эдгээр хуулиудыг шинчилэн найруулах өнөөдрийн нийгмийн амьдралын хэрэгцээ шаардлагад нийцүүлэх ийм зохицуултыг хийх зайлшгүй шаардлага бол бас тулгымдсан байгаа гэдэгтэй санал нэг байгаа. Засгийн газрын зүгээс өнөөдөр яг хэрэгжиж байгаа хуулийнх нь хүрээнд замун одоо үндсэн хуульд нийцсэн тодорхой шийдвэрүүдийг гаргуулах зорилготойгоор бас улсын хурлд ингээд саналаа тавьсан гэдгийг бас хэлмээр байна. Бас одоо үндсэн хуулийн цэцийн болон холбогдох бас хуулийн мэрэгжлийн нарийн судлаач нартаа бас энэ талаар өмнө нь ч бас санал солилцож энэ хууль өнөөдөр яг зохицуулт хийх бүрэн чадамжтай хэсэг тал дээр бол бас судалгаа дүгнэлтүүдийг гаргуулж авч ийсэн. Мэдээж үндсэн хуулийн өмнө батлагдах дараа батлагдах гэдэг бол нэг харах ёстой өнцөг боловч нөгөө талаараа Монгол улсад батлагдаад хэрэгжиж явж байгаа хууль нь өөрөө хүчингү болоогүй тохиолдолд хэрэгжих бүрэн боломжтой мө гэдэг энэ асуудал бол яригдаад явж байгаа. За энэ бүрэн эрх төлөөлөгчийн хугацааг сунгаж ажилуулах зайлшгүй шаардлага үүсэнтэй холбогдуулж засгийн газраас улсын хурлд ирүүлсэн санал. За мөн энэ саналыг гаргахдаа Монгол улсын ерхий сайдаас хууль зүйн сайдад энэ хуулийн шинжилсэн найруулгыг хийж одоо улсын хурлд өргөн барьж батлуулах энэ үүрэг даалгаврыг бас хууль зүйн сайдад өгсөн байгаа. Ер нь засгийн газрын зүгээс энэ хэрэгжиж байгаа хуулиудын амьдралд нийцж байгаа нийцлийг нь
3-аас 5 жил тутамд авч үздэг байх тэр институт бүтцийг бий болгож ажиллах шаардлагатай гэж үзэж байгаа. Эх оны төсвийг өргөн барихдаа засгийн газрын тухай хувьд бас нэмэлт өөрчлөлтийг оруулж тодорхой үүрэг чиглэл бүхий засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийг бий болгох зорилгыг бол агуулж байна. Хөгжилтэй улс орнуудын жишээг харахад ер нь 3-аас 5 жилийн хугацаанд хуулийн нийцлийг амьдралд хэрэгжүүлэх энэ алхмыг бол иргэн төр за хувийн хвчлтэйгээ хамтарч тогтмол хийдэг нь бол маш одоо чухал үүрэг байна гэж ингэж бол хардаг. Зөвхөн засгийн газрын зүгээс өнгөрсөн хугацаанд Монгол улсад хэрэгжиж байгаа 800 гаруй хуульд нэг бүрчилэн заалт зүйл бүрээр нь хийсэн шинжилгээгээр ер нь хуульд бол тодорхой өөрчлөлтүүд зайлшгүй шаардлагатай байна. Нэгдүгээрт одоо философийн хувьд өөрчлөлт шаардлагатай хууль бол Монголд их байна. Хоёрдугаарт бичлэлтийн арга барилд өөрчлөлтийг оруулах зайлшгүй шаардлага үүсч байна. Эдийн засгийн зах зээлийн эдийн засгийн нийгэмч хилдсэн хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг зохицуулахт үндсэн хуулийн оршилт хэсэгтээ тусгасан ийм улсын хувьд хуулийн бичлэлтийн хэлбэр нь хүртэл одоо эхлэхтэй одоо улсын хурал засгийн газар эрх бүхий байгууллагад эрх олгож эхэлдгээсээ илүү иргэн аж ахуйн нэгжтэй боломжийг бий болох тэдний эрх ашгийг хамгаалсан энэ агуулга философик тусгаж явах нь бол зайлшгүй шаардлагатай байна гэж үзэж. Нөгөө талаар сая инкуир гүшүүний асуудалтай адилхан хуучны хуулиуд нь өнөөдрийнхөө нийгмийг бүрэн дүүрэн зохицуулж чадахгүй байгаа хоцрогдсон байдал бол цаг үргэлж ажиглагддаг болсон. Тэгэхээр энэ бүгдийг одоо өөрчилж шинжилж халхам дээр засгийн газрын зүгээс санаачлагтай ажиллана гэдгийг бас хэлье. Яг өнөөдрийн байдлаар энэ засгийн газрын 362 дугаар тогтоол батлагдсны үр дүнгээр 3.7 тэрбум валютын нөөцийг хөрөнгөлүүлсэн мэдээтэй байж байгаа. За энэ дээр бас одоо түрүүн инкуир гүшүүн хөндөж байгаа энэ 91 оны хуулиудаар зохицуулт хийгдэж байгаа байдал бас энэ валютын нөөцтэй холбоотой асуудал дээр зохицуулттай холбоотой асуудал дээр үүсэт байгаа юм. Тухайлбал тухайн хуулиар бол борлуулсан уул уурхайн бүтээгдэхүүний орлогыг одоо богино хугацаанд улс орондоо татан төвлөрүүлэх энэ зохицуулт бас бүрэн хангалттай хийгддэггүй улмаас ганц эрдэнэс таван толгой гэлтгүү ховийн хөвчлийн уул уурхайн компаниуд хүртэл одоо борлуулсан уул уурхайнхаа баялагын төлбөр мөнгийг бол оруулж ирэхгүй байгаа тохиолдлууд бас ажиглагддаг. Тэгээ Монгол банкны зүгээс, эдийн засгийн хөгжлийн яамны зүгээс, уул уурхайн яамны зүгээс бол эдгээртэй холбоотой асуудлаар зохицуултуудыг хийж өнөөдрийг хүртэл ажиллаж байна. Цаашдаа бас энэ хуулийг бол шинжлэх нь ихний асуудлаа гэж ингэж бидний зүгээс үзэж байгаа. За хоёрт энэ мохор төмөр замуудыг холболт хийх асуудал дээр засгийн газар санаачлагтай ажиллаж байна. Өнгөрсөн жил Монгол улсын ерөнхий сайд бүгд найрамдах хятад ард улсад бас альчлах үеэр яригдсан. Энэ онд бас Монгол улсын ерөнхий сайдын бүгд найрамдах хятад ард улсдгийг албан ёсны альчлалын хүрээнд төмөр замуудын холболтын цэгүүдийг эцэлэн тохирох асуудлыг бол шийдвэрлэх ийм зорилготойгоор байгаа. Мэдээж нэгдүгээрт нь гашуун сухат ийм холболтын терминалыг байгуулж холболт хийх асуудал бол энэ тэргүнд яригдж байна. За үүний араас бол шивээ хөрөн бомтын холболтын нүүрс ачиж буулгах терминалыг барих энэ ажил бол одоо төслийн түвшинд явагдаж байна. За бидний төсөөлж байгаагаар эхний хагас жилдээ багтаад энэ бүтээн байгуулалтын ажил бол эрчимтэй эхэлнэ. Хэрвээ энэ ажил эхэлсэн тохиолдолд 2-3 сарын дотор ашиглалтанд орох боломжтой ийм төсөл явж байна. За ханги мандал бомт бол өнөөдөртөө бүгд нарамт хятад ард улсад холболтын цэгээ эцэлж тохироогүй байгаа. Монголын талаас бол хувийн аж ахуйн нэгж төмөр замаа концессор хийгээд хилийн цэгт бол хүргэсэн ийм байдлаар явж байна. За одоо Монголын төмөр зам дээр бол баруун босоо болон зүүн босоо төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг концессийг нь зарлаад гүйцэтгэгчийг нь сонгон шалруулах ажил процессыг эд явагдаж байгаа гэдгийг бас танд хэлмээр байна. За биржийн борлуулалтыг бол энэ онд 1 сарын 1-ээс эхлүүлсэн. Биржийн хууль өөрөө аль бисаар 7 сарын 1-ээс бас хэрэгжиж эхэлнэ. Тэгэдгээр зохицуултыг өнөөдөр бас энэ бүрийн эрх төлөөлөгчийг сонгохоор оруулж ирж байгаагийн бас нэг том учир шалтгаан. Энэ биржээр борлуулдаг нүүрсний борлуулалтын үйл ажиллагааг жигдрүүлэх. Цаашлаад ер нь дан ганц нүүрс биш. Энэ уул уурхайн бүтээгдэхүүн, төмрийн хүүдэр, цэсийн баяжмал зэргийг бас энэ биржийн худалдаагаар худалдаалдаг болгох нь бол бас засгийн газрын томоохон ажлуудын нэгэ гэж ингэж бол ойлгож болно. Зүгээр энэ ондоо бол нийт борлуулагдаж байгаа нүүрсний 30-40% эрдэнэс 5-7% биржээр борлуулна гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дараа жилээс эхлээд энэ хууль хэрэгжиж байгаа тоолботоогоор бүхэл нүүрсний борлуулалтын үйл ажиллагаа биржээр худалдаалдаг болох тэр зарчим дээр бол очно гэдгийг хэлье.